мэндийг үргэе. Яг хоо маш чухал зүйл орж ирлээ л дээ. Би яг энэ дээрс нэг хоёрхан асуулт байна. Тэгээ энэ тусгай бүстэй холбоотой зохицуултууд орж иж байгаа юм байна. Таван төрлийн тусгай бүс байх юм байна гэж ойлголоо. Тэгээ энэ дээр дотрын болон дотрын бус хөнгөлтүүд болох юм байна. За миний асуух чинь асуулт юу гэхээр, за тухай бол аялал жуулчлалын тусгай бүсгээд нэг бүсийг ингээд сонгочих юм бол тэнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх төрлийн аж ахуйн нэгжүүд бүгдээрээ энэ хөнгөлтүүдийг эдлэх үгүй. Жишээлбэл аялал жуулчлалын бүсд очиж одоо ресторан, зочид буудал, одоо дэлгүүр гэдэг аюу олон төрлийн үйл ажиллагаа явуулах боломжтой болт. Тэгэхээр тэд нар бүгдээрээ энэ дотрын хөнгөлт болон дотрын бус хөнгөлтөд хамрагдах хэсэг нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт болохоор энэ таван төрлийн тусгай бүс нийтдээ Улаанбаатарын хотын хэмжээнд хичнээн тусгай бүс байна гэж төлөвлөж байгаа вэ? Энэ хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт болохоор ер нь цаашдаа энэ том дүүргүүдэд яаж гэж төлөвлөж байгаа вэ? Одоо жишээлбэл Сонгон Айрхан дүүргчээд тийм үү? Баян гол ч гэдэм үү? Баян зүрх дүүргчээд тийм үү? Одоо бол энэ бол маш их хүн амтай. Зүгээр ингээд дүүргийнхаа статусаар яваадхаар бас хэр зохимжтой байх вэ? Цаашдаа таны бодлын тал дээр ямар байгаа вэ гэж асуух юм аа. Энийг одоо тэр дагуул хот гэдэг статус руу нь оруулах юм уу? Яг энэ чигээр нь байх юм уу? Зэг асуултууд байна аа. Баярлалаа. За 84 сумын озор сайд нөхөшгтийн үндэ хотбото явц. За нийт Улаанбаатар хотод бол яг хараг байхгүй хийх ёстой бас нэг цоош нь одоо хэрэгцүүлэн одоо боломжоор бий болгохын дагуулалтын асуудал бол гарцаа байхгүй юм уу? Ер нь Улаанбаатар хотын тогтолцоог нь хэвээрээ хадгалах Улаанбаатар хотын энэ одоо явуулж байгаа үйл ажиллагааг одоо нийт хотын энэ дагуул хот болон эдлбэр газартаа холбож эдийн засаг, дэд үүс, тээвэр, логистикийн нэгдмэлтийн тогтолцоог одоо бүрдүүлж, за газар зүйн одоо байрлал талаас нь бид нар бол сонгож яваад нийслэл хотын тусгай чиг үүргийг гүйцэтгэхэд одоо стратегийн ачаалбагдлын байршлыг сонгоно гэж бид бүхэн бол тооцож байгаа. Мэдээж энэ нь бол одоо шинэ нисэх онгоцны буудал буюу одоо шинэ RCT-г төчгөлсөн байдлаар Улаанбаатар хотын дагуул хотыг одоо төлөвлөхөөр бол одоо бодлого боловсруулж бас ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дагуул хот нь маань өөрө тусгай чиг үүрэг бүхий одоо ийм чиглэлтэйгээр одоо байна. Нэгдүгээрт энд бол одоо мэдээллийн технологи буюу инновац дээр суурилсан энэ тусгай чиг үүрэг ийм бүс байгуулах чиглэл дээр. За аялал жуулчлал соёл амралт байх юм байна. За хөлөмжийн аж ахуйг бид нэр бол бас оруулъя. За хөнгөн болон хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр байя. За агаарын хөлгийн одоо тэр засвар үүсгэх ухсралтын чиглэлээр гэсэн ийм дараах таван чиглэлээр одоо хослуулж тусгай бүсийг одоо бид нэр бас барьж байгуулах нь одоо илүү амарчтай одоо зөв юм аа гэж харж байна. За дагуул хотын чиг үүрэг дээр бол мэдээж нэгдүгээр энэ нийслэл хотын хөгжлийн бодлогын төлөвлөлтөд уялдаж төлөвлөлтөд сэргэжүүлэх. Хоёр тул мэдээж энэ хот төлөвлөлт олон нийтийн одоо амрал цэцэрлэг төрөлд ногоон байгууламж зайлшгүй одоо байна. За унд болон ахуйн хэрэгцээний усан хангамж, за зам харьц хамгаалалт авч зогсоолгоо төлөвлөлтгөөд, за орон сууцны таж ахуйн үйлчлэгэнүүд төшөө зурцуул, за гэрэлтүүлгийн аршил гээд хууль заасан бусад ийм одоо зүйлүүдээр ер нь бол энэ дагуул хотын чиг үүргүүд бол одоо хамаархаар өднөр бол одоо бас оруулж ирсэн. За ер нь дагуул хотын засаг захиргааны бусад одоо нэгж нутаг дэвсгэрт дамнам одоо байгуулж болох ийм одоо хотыг бол мэдээж их хурлаас одоо үүргэж за 84 сумын озорсад гэж дамнам байгуулж болох өгөөд энийг бол мэдээж их хурлаас байгуулна. Тийм учраас дагуул хотын эдийн засгийн тусгай бүсийг бид нар бол бас шинээр зохицуулт бий боломж төрөө хэлсэн. За олон улсын туршлагаас бид нар бол судлаад үзэхэд бол Москва хотод бол инновац мэдээлэл технологи аялал жуулчлал үйлдвэрлэл технологийн чиглэлээр гэсэн ийм байдалтай байна. За Бээжин хотод бол одоо технологийн шинжил өндөр зэрэглэлийн аж үйлдвэрийн чиглэлээр чөлөө төвшиг тус тус одоо байгуулсан байх. За Чэжүү хот бол одоо аялал жуулчлалын чиглэлээр чөлөө төвшиг байгуулсан. За Япон улс бол одоо integrated resource гэсэн чиглэлээр одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх байдлаар одоо Токио буюу Йокохама хотыг төшөглөж одоо бас ингэж мэдээлэл инновац, соёл амралт, аялал жуулчлал гэсэн чиглэлүүдээр бас ингэж хөгжүүлэхээр одоо хуулийн туслаад одоо ингээд бодлого нь яваад ингээд үйл ажиллагаа нь эхэлж байгаа. Тийм учраас хотын дэргэдх эдийн засгийн тусгай бүс бол одоо зайлшгүй байх ёстой. Ийм одоо асуудал болж байгаа. Өнөөдрийн нийслэл эрхцүүлэн байдлын тухай хууль бол хууль дээр дагуул хот бол цоошин эрхцүүлэн ийм боломжийг бий болгож эдийн засгийг тэлэх, төвлөрлийг задлах, төвжирлийг бууруулах бодлогын гол одоо шийдэл нь энд байна гэж хотын засаг даргаын хүмүүс бид нэр харж тодотгож одоо бас оруулж ирж байгаа. За
Ба содмын чинь зэрэг шүү. За, хотын дараа 2 асуулт асууя. За, нямдар сайдын асуулт